За сайн мэдээ залуусаа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр та бүхэндээ би Итали улсад суралцж байгаа Монгол оюутнуудаа урьж оролцуулсан байна. За ингээд хэдүүлээ оролцогчтойгоо танилцъя. За сайн байна уу? Намайг Гачтын төрсэн заагддаг би Италийн Милан хотод фэшн дизайны чиглэлээр 22 жилээр суралцаад сайхан төсөд их орон дээр байгаа. За. За Алтан гэрэл маань. За сайн мэдээ намайг Алтан гэрэл гэдэг тэгээд Итали улсад магистраар бизнес харилцаа мэрэгчлэр одоо сурж байгаа эхний курс эхний жилдээ суралцж байгаа. Тэгээд Reggio Emilia хотод сурдаг. За сайн байна уу? Намайг Зал Зая гэдэг. За би Modena Reggio Emilia-гийн маркетингийн сургууль маркетингийн менежер чиглэлээр суралцдаг. За одоогийн байдлаар коронавирус гээд Монголд ирсэн байна. За намайг Тэмүүч Намсар гэдэг. Тэгээд бүгдээрээ сайн байна уу? Пармагийн сургуулийн сэтгүүл зэнгийн магистр 2 дугаар курс сурдаг. Одоо сургуулаа төгсгөх гэж байгаа. Тийм ойт байна. За миний бичлэгийн одоо гол зорилго маань бол гадаад улс руу зорж байгаа оюутнуудаа зориулаад гадаад улсад ер нь хүмүүс хэл яаж сурдгийн, сургалтын төлбөр ямар байна уу? Мэргэжлээ яагаад сонгосон бэ? Одоогийн эзэмшиж байгаа мэргэжил маань явцын дунд хэцүү байна уу зэргийн хүү? Бэрхшээлтэй асуудал түүнээс гарч байгаа арга замууд гэд тэгэхээр туршлагаас хаваалцдаг байна. Тэгэхээр та бүхнээс миний хамгийн ихэд асуух асуулт маань бол Италиг яагаад сонгохоор болсон бэ? За тэгээд сурж байгаа мэрэгчлээ яагаад сонгохоор болсон бэ гэдэг талаар эхлээд асуугаад явъя. За энэ асуултыг би одоо Тэмүүчэнд эхлээд тавина. За баяр асуулт байна. Баярлалаа. А ер нь бол яг Италиг багасаа мөрөддөг гэсэн. Айгүй олон жил мөрөдсөн. Тэг баг багасаа аялын нэвтрүүлгүүд үзэх туфта байсан. Венециг хардаг гэсэн, Ромыг хардаг гэсэн те. Түүхийн ном шиг олон гоё хотууд байдаг Италид. Тэгээд Италиг бол мөрөддөг гэсэн. Ойтон байхдаа ч гэсэн мөрөдсөөр л байсан. Би ойтон байхдаа нэг л өглөө Итали сэрэндэ гэж өглөөс боддог байсан бохгүй. Тэгээ яг 2018 оны 8 сарын 31-нд өглөө Итали сэрж ирсэн. Тэгээ яг нэг мөрөдөлтөө ингэж бас зүгээр Итали ирснээр ингэж хурж ирсэн. Тэгэхээр ер нь бол яг зүгээр Итали өөрөө соёлынч гэж дээмүү те. Эртний Европын ингэж нөө агуу түүх соёл гэдээ байгаа штэ те. Зөвхөн тэргэлтгүй надад бол бас нэг тийм мөрөдлийн бас нэг тийм учир байсан. Мэргэжил би бакалавра Монголд сэтгүүлч мэргэжлэр төгссөн. Тэгээ энэ ч одоо магистра ахаа сэтгүүл зүгээрээ сурж байгаа. А сэтгүүлч бол яг зүгээр багасаал би бас мөрөддөг гэсэн сэтгүүлч болох гэж мөрөддөг гэсэн тэгээд тэр ч удаараа мэрэгжилтэд ишлүүлэх гээд ер нь бол талч шууд сургуулаад төгсчөд ирсэн байж байгаа. За төвшөөгөө маань хурд болохлоор ягаад заавал дизайныг сонгоод мастраар сурах? За баярлалаа. Итали улсыг сонгосон гол шалтгаан маань Итали орн маань өөрөө дэлхийн фэшн одоо орон дээрээс нь тэр тусмаа Милан хот бол бүр яг фэшн хот. Тэгээ би Миланыг бол бүр зорж зүтгэж, үсгэж, тэмүүлж очиж суралцдээсэн. Тэгээд яг нөгөө хамгийн анх ингээд Миланд очиж буугаал ингээд хөл тавиал яг тэр гудамнаас авсан дээр хамгийн анхны сэтгэл бүх юм ингээд мөрөөдлийн тийм бот байсан. Тэгээд нэг мөрөөд тэсэн зүйлтэй ингээд яг ингээд өөрө ингээд боддоор ингээд очиод үзээд ингээд харах бол надад яг нэг тийм зүү зэрэглээ тийм танагдчихсэн. Тэгэхээр яг юусэл мөрөдлөл биелүүлэхэд бол Итали орны сонголт ялангуяа яг Милан фэшн хотод ингээд зоржсэн. Би ер нь хар багаас ер нь багасаа л ер нь ингээд хальт жоох юм ойх гарын дүүтэй ч юм уу тийм байсан. Яг зураг дизайн тал дээр биш ойдлын технологи тал дээр илүү сонирхолтой байсан болохоор ингээд тэр нь ингээд дамжиж ингэж явсааргаад яг энэ чиглэл рүү ингээд бүр тууштай ингээд орсон юм болоо гэж бодлоо. Монголд бол бакалавра бас яг оюутны чиглэлээр дизайны чиглэлээр суралцаж төгсөөд байна. Яг нөгөө яг энэ фэшн сургууль яг 15 настайгаас эхэлж сурсан. Тэгээ 15 настайгаас хойш яг энэ замаас хазаахгүй яг тууштай яваад яг өнгөрдөг жил одоо Итали Милан яг мэргэжлэрээ үзүүд өнгөс хайх яг коронавирус юм нэрсэн байгаа. За баярлалаа. За алтан мэрэл маань. За миний бодлохоор бизнесийн одоо яг чиглэлээр суралцдаг. Тэгээд Монголд анх бакалавра төгсөөд хэсэг хугацаанд ажиллаж агаад тэгээд одоо яг соёл урлагийн сургуулийг төгссөн би бакалавртаа. Тэгэхээр соёл урлагтай ингээ багаас айгүй ойрхон ялангуяа сонгодог урлагийн тал руугаа өөр айгүй өндөр сонирхолтой байсан болохоор ерөнхийдөө Итали руу л явж үзэх айгүй хүсэлтэй байсан. Тэгээд анх манай гэрт ингээ байжсэн нэвтрхий тал гээд намайг уншаа тэндээс Моцартын намтрыг уншчих та Венециг олж аваад тэгээд тэндээс ингээ цаашаагаа урагсаар агаад ерөнхийдөө Итали л яг миний мөрөөдлийн орн болж хувирсан.
Тэгээ одоо болохоорс яг Италид ингээ очсон. Тэгээ би яг жилийн өмнө Италид яг Милан дээр бууж исэн. Тэгээ ганцаараа ингээ таашаа идэхөнгөө бүх юм шинээр хэлж байгаа гэхдээ ингээ өөрөө хөссөн зүйлийг хэлж байгаа учраас айгүй хайцтай байсан ч гэсэндээ ер нь бол тэр үеийн сэтгэл айгүй гоё байсан. Тэгээ Тойлорлогийн их сургуулийн Яны ангийг төгссөн. Тойлорлогийн их сургуулийн соёлын урлагийн удирдлага гэдэг анги байдаг. Яг тэр ангид төгсчээ сайн менежмент тал руу. Аа за. За баярлалаа. За залуугийн хувьд маань бол За миний хувьд гэх юм бол бүр нэг жоохон бага багтыг санагддаг аахгүй юу? Зурагтай нэг аялын нэвтрүүлэг гэж гадаг гэсэн шүү дээ. Яг тэр үеэр яг Итали гарч ирсэн аахгүй юу? Тэгээл тэр нөгөө нэг Италийн нөгөө заа нөгөө нэг усан хөдлөр идэв шүү дээ. Заас чидээд хөслөө шивэндэг гэл. Ном дээд хахад бүр ингээд аим гой бүлгэрийн ингээд яг кана шиг тэгээд ингээд аим бидний тэр үедээ би яг тэр үеэр Италид орж ирсэн аахгүй юу? Аим гой санагдчихсэн. Яг нэг газар ингээд очих юм сун ч юм уу. Энд жоохон дүн хөсөл амар их өсөлттэй байдаг байсан. Тэгээд яг үдгэрийн хот шиг ингээд энд ингээд зайж ахынсаа энд ингээд хөсөөний шивэмжхийнсаа ядаж юм усаар хэлбэл начаад нэг хөсөө шивэмжхийнсэн ингээд амар их боддог байсан. Тэгээд 10 жилээ төгсөөд тэгээд одоо гадаадд сурч үзье. Юу надад өөрийгөө ахаад нэг өөр төвшөнд аваачаад нэг сурч үзье. Гадаад байгаад сурч болохгүй гэж шийдээд тэгээд ер нь одоо Италийн талаар нэг юу байна. Италийн нөгөө зуучлалын байгууллагыг харж байгаа юм баггүй юу? Интернэтээр. Тэгээд тэрийг өөрөө сонирхож үзээ. Тэгээд надад амар таалагдаад. За ер нь бол тийшээ явж үзээ. Ер нь бол өөрийн маш их хүсэл эрмэлзэл дээр явсан гэх юм уу? Тэгж сонгож явсан байгаа. За баярлалаа. За тэгэхээр одоо та бүхэн маань бол 10 жилээр шууд төгсөөд Итали руу явчихсан. За сургуулаа төгсөнгүүтээ Итали руу явсан. За тэгээд бүр багахан мөрөдөл төгтлөгдөөд дизайны мэрэгчээр явсаар гад бүр Италийн Милан хотод сургуулаа төгсөөд мастраар одоо төгсөөд Монголд очичихсан гэдэг юм олон янзын хүмүүсийг би уриад оролцуулсан байна. За тэгэхээр агай олон гоё гоё түүхүүд гарч ирэх бах. Тэгэхээр хоёр дахь асуулт маань тад маань одоо Итали хэлийг хамгийн ихэд яаж сурваа? Ер нь яаж сурж ийн үү? Өөр хэл сурахад өөр хэл дээр тэр хичээлийг эрдэм шинжилгээний ажлыг хийгээд тэгээд сураад явхад ер нь бэрхшээлтэй талууд юу байна? Тэмүүд ингэсэн. За, Итали хэл, Италид би өөрөө зуучлалын байгууллагаар дамжуулж хэлний курс сурж ирсэн. Тэгээд хэлний курс суучаад сургуультай ирж ирсэн. Тэгээд хэлний курс суутан ч гэсэндээ ингээд нэг одоо нэг хичээлийн жил шахаа ингээд Итали хэлээ үзчихэж байгаа байхгүй яг ингээд вакуум жолсон сургуультай суугаа. Тэгээд хэлний шалгалтыг өгөөд тэнцээд оноог авах сургуультай ирээд орсон. Анх ирээд хичээлдээ суухад зүгээр яг л хар гарагт ингээд ороод ирчихсэн санагдчихсан. Миний сурсан Итали биш юм биш үү гэж бодож байгаа байхгүй би. Тэгээ бүр ингээд гайхаад тэгсэн чинь яаж гэдэг ингээд Итали чинь дотроо ингээд нэг амар олон аялал байдаг гэж байгаа байхгүй. 1000 гаруй аялалтай ч гэлбээ хот олон өөр гэсэн ингээд жижиг жижиг аялал байдаг гэх тэгээд байгаа байхгүй. Тэгээ манай хот явж байхад бас Парма явж байхад бас нэг жоохон аялалтай. Тэгээ нэг бүр амар мэддэхгүй гэхдээ яг зүгээр сүйд ингээд хөлийг нь бас нэг жоохон ойлгоод ингээд гадралтай болсны дараа бол за нэг имэх аялал байдаг байсан байна гэж бодож байгаа байхгүй. Тэгээ тухайд бол аялалгын мэдхгүй тэгэл зүгээр Итали хэл маань ингээд сурсан байсан Итали хэл маань яг ингээд өдөр тутмын ингээд амьдралын хүрээнд ингээд шууд ингээд ашиглахаар хангалттай биш байсан байхгүй. Тэгэл бүр ингээд юу ч ойлгохгүй яваалсан тийм би яг хэлээ болохоор би өөр кино үзэж сурсан. Анх 8 сарын сүүлэр ирчээ тэгээ би Монгол руу визэндээ буцаад тэгээд 9 сарын сүүлэр ирчээсэн. 9 сарын сүүлэр ирээд 1 сар хүртэл би тасралтгүй кино үзсэн. Тэр хооронд 200 гаруй кино үзсэн байдаг. Тэгээд өөр ахад би нөгөө буудалд ажилладаг гэсэн байхгүй. Тэгээд буудалд ажилладаг байхдаа зүгээр хөгшин хүмүүстэй ч юм уу, залуу хүмүүстэй ч юм уу хамаагүй ингээд яарчдаг. Итач ч өөртөө бас ер нь жоохон яриа штэ. Хүнтэй ингээд нэг жоохон яриа эхлүүлээд ингээд нэг атмосферыг үсгэчих юм бол өөртөө ингээд яриад явчихдаг байхгүй. Тэгээд би хинтэй ч юм уу, юу ч юм уу яриад байдаг гэсэн. Эхлээд бол би зүгээр нэг хэдэн өгөл бүр мэддэг гэсэн байхгүй. Тэгээд би Монголоос ирсэнтэй нэг Тэмүүжин гэдэг би одоо ингээд 20 настай ч гэдэг юм уу. Өөрийгөө танилцуулдаг гэсэн. Тэнгүүтээ дараад нь нөгөө нэг өгүүлбэрүүд дээр мань хүмүүс ярьсан юм дээр за энийг ингэж хэлж болох юм гээд ингээд нэмэгдээд явж байгаа юм байна. Тэгээд би хүмүүстэй чалсараад ярианы хэлийг сайжруулсан, кино үзсараад сонсголоо сайжруулсан. Одоо бол яг бичиг нь бол яг хасрал явчих. Бичиг сайжруулах гэж байна. За төвшөөг маань хөвдөлтлөө. Тийм би ер нь бол гадаад хэлэнд их аюулгүй хүн л дээ. Тэгээд яг энэ мэрэгжлийнхаа төлөө ер нь хэлж турсан гэж бол хэлж байна. Тийм тэгэхээр яг өөрөө л яг гадаад хэлний дуртай жишээг авиацч биш тэгээд хамгийн анх нөгөө жуулчлалын компаниар дамжуулж сурж байсан. Тэгээд миний нөгөө англи хэлний мэдлэг бол тийм өндөр биш л дээ. Гэхдээ би яг нөгөө хятад хэлний бас жоохон бага цагийг мэддэг байхгүй юу? Тэгээд нөгөө итали хэлийг нөгөө жоохон хятад хэлтэй жоохон дамжуулаад ингээд нэг бага зэрэг ингээд сурж нөгөө хэлний бэлтгэл тавтаа тэгэж сурж исэн юм болов уу. Хилийн бэлтгэл давтайг жоохон бүтлгүй байсан юм ер нь тийм. Тэгээд
нөгөө мэрэгчлээ бүр үнэхээр нөгөө зуртай хайртай болохоор мэрэгчлийн хаан төлөө энэ хоёр хилийг ингэж яг нэг оо материал тал дээр юм ч юм уу эсвэл яг ингээд ер нь бас хятад ч юм бас аюу одоо дэлхийд бас аюу хүчээ авж байгаа шүү дээ тий. Бас европын бас орнууд ч юм бас нэг хятад хэл сурна. Тэгээд бас нөгөө европчууд дистанц бас маш их олон хятадуд байдаг. Тэгэхээр ингээд нөгөө тэрүүгээрээ дамжуулаад ингээд итали хэлийг илүү ингээд ойртсон юм шиг санагддаг. Хилний бэлтгэлд бол яг нэг жил суугаад ингээд үндсэн мэдлэгээ авсан. Тэгээд өшөө илүү цаашаа ингээд түлхэж зоолоод ингээд хатас хятад хэл ингээд дамжуулаад ингээд бас нөгөө зарим эхлээд ингээд очингууд ч юм бас чууд ингээд төгс ингээд амар сурчаагүй байсан болохоор ингээд баг зэрэг ингээд бас алдаа дутаг байсан. Тэсээ бодоол юм хэлийг сурсан гэж хэлж байна. Намаг бол миний хувьд л тийм мэрэгжлийн хаан төлөө. За яалаа. За алтан хэлийн маань болохоор тийм ерөнхийдөө би бас Италийн нэг тийм удаан хугацаанд бас сураагүй. Тэгээд яг одоо Итали руу явахаас өмнө бараг нэг жил хүрэхгүй хугацаанд л шахаад үзсэн хэлэх байхгүй. Тэглээрээс магистрийн төвшөнд гэхээр нэлээ ийм нөгөө академик одоо мэрэгжлийн нарийн хэллэгүүд нэг ашиглагдан энгийн хэмжээнд сурсан миний ур чадвар бол угаасаа бүр хангалтгүй гэдэг би өөрөө мэдчихсэн. Тэгээд зориг гаргаад яг ингээ өөрөө зоригтойгоо болохоор зориг гаргаад за очиод би угаасаа илүү сайжрна гэдэг маш их хэмжээний зориг гаргаж явсан хагаад тэгээд очисон чинь ерөнхийдөө бол миний бас би яг анх хэлнийхаа италийнхаа бичлэг сурж байхдаа өөрийгөө нэлээд дайчил сурсан болохоор тодорхой хэмжээнд би ер нь бол дайггүй байх гэж бол өргөд өгөнсөн. А эргээд харин хичээл дээр болон шалгалт янз бүрийн ингээд судалгаанууд унших янз бүрийн анализ шинжилгээ дүгнэлтүүд хийх болохоор тийм төвшөнд бол мэдээж хангалтгүй байсан. А тэгээд яг хилээ сайжруулах арга дээр бол би яг өөрөө одоо хэрэгэлдэг арга хуваалцъя гэж бодлоо бодсон сая. Тэр нь болохоор ерөнхийдөө баян ингээд ном ингээд бариад номын санд суугаад хичээл хилээ нухаас илүүтэй би бол яг ингээд сошиал орчин болон мэдээлэл авч байгаа их сурвалжуудаа тэр хил дээрээ авч эхэлдэг. Одоо би Итали дээр бизнесийн янз бүрийн хуудсууд, сайтууд айгүй их давтаг, айгүй ингээд мэдээллүүд нь өсдөг. Гэхдээ тэр мэдээллүүд эхнээсээ эхлэхдээ хүнд биш. Ерөнхийдөө хөнгөн байдлаар эхлээд тэгээ баг багаар ингээд зуршил болгож явж аваад би хөндрүүлэх тийм тактик ашигладаг. Тэгвэл анхнаас нь хүнд мэдээллүүд аваад хүнд хэлэхүүд хахаа хүн ер нь бол жоохон өөрийгөө голоо шантрах тохиолдол айгүй их байд юм лээ. Залтайгийн маань хувьд ашиглав. А миний хувьд хэм болвол 8 сар хилний бэлтгэл сураад за тэгээд Италид очсон байгаа. За эхний нэг сар бол хичээл ерөөсөө ойлгохгүй зүгээр нэг зүүн чигээр ороод баруун чигээр гараа явцсан. Тэгээд би юу иржээ гэхэл ер нь аль эхний нэг сар бүр үнхээр аим шигтэйсэн мөр ойлмар санагдаад би яг юмуд ирсэн би энэ айлаар би цаашдаа сурч чадах уу тэгээд бүр амар олон асуудлаас ингээд тавхан хэрэгдчихсэн. Гэхдээ одоо би энэ хилийг сайжруулахын тулд юу хийх вэ гэдгээр өөрөөсөө одоо асуугаад арга замыг хэл ирэлхийсэн гэх юм уу. За тэр нь болохоор ерөөдөө бол хамгийн ихнийх нь гэх юм бол дуу сонсох байсан. Амар их дуу сонсож, амар их зээдэлдэг. Тэгээд давхар амар дуулдаг гэсэн ахгүй ганцаараа ингэ дуулаад, дуунуудаа бичээл орчуулаад эсвэл ер нь бас хамгийн их нь дуу амар их зээдлэх дуртай байсан. Дуу чийдэлсэн. Тэгээд канаа үздэг байсан. Тэгээд хүүхдүүдтэй амар нийлэх сонирхолтой. Угаасаа эдгээр намайг мэдгүй юм чи. Угаасаа намайг эднэрийн хувьд би амар сонирхолтой насчаа шүү дээ. Нэг аа зөвхөн ирсэн энэ одоо хаанаас ирсэн юм бэ? Кимэр гээд амар ингэ биднэрт ингэ амар хардсан шүү дээ. Оо энэ хожаа явж ин мод чинь баруун хоолын юм гээд харцаа гэж бодоод эднэрт ер нь миний ямар ахна хамаагүй надад нэг хэрэгцээтэй юм гэх юм бол эднэртэй найз нөхөрлөөд хилээ сайжруулах юм байна гэж бодоод ер нь шууд одоо нэг 7 оны дараа юм уу ерөөхдөө бол шууд нэг найз чухал юм гэж бодоод Араб, Итали, Хятад, Вьетнам за Италид гээд ер нь бол олон орны тийм яг миний зовлон нэгтэй олон өөр орноос ирсэн тийм хүмүүсттэй найзлсан бас давхар Итали хүмүүсттэй бас найзлсан байгаа. Тэд нартай ингээд найзлаад ингээд яриад ахаар ер нь бол ярины чадвар ер нь дээшилсэн гэж харж байгаа. За дараагийн хувьд болохоор өшөө илүү яаж сайжруулах гэж бодсон. Давхар бас Италич нэг амьдралын хувьд өртөг ихтэй учраас ажил хийгээд одоо өөрөө мөнгө хөрөнгөлүүлж өөрөө би амьдран гээд амар их бодцсон юм учраас би өөрийнхөө мөнгөөр л энд би ер нь бол би болгом ч юм уу ер нь тэгж байгаа. Одоо харсна бодог өөрийнхөө мөнгөөр л гоё болгоно. Өөрийнхөө мөнгөөр л ингэн би өөрийнхөө мөнгөөр л юм болно гээд амар тэгж боддог. Тэгээ ер нь бол ажил олсон дээр юм байна гээд ер нь бол эхний нэг жил бол ажил олтоогүй. Яг тэгвэл би жижигхан хатад амьдардаг гэсэн ажил олох тал дээр бол амар
юу юм хэцүү байсан болохгүй байхгүй юу. За тэгээд хоёр дахь хилээсээ болохоор юу яасаа ажил ер нь би зөндөө ер нь баян ажлын цаар хатдаг байсан. Хизгаал нэг хоёр дахь хилээс нэг нэг бааранд юм уу одоо нүртэлчүүдийн өглөөний цаг уудаг газрыг баар гэдэг байхгүй юу? Одоо баар гэж нэрлэдэг. За тэр газар болохоор тийм зөөгчийн ажилд орж исэн. Тэгээл ер нь бол ажил дээр л ер нь хүнтэй харьцаж ээж л ер нь бол амар сайн сурдаг юм гэж ойлгосон. Яг энэ үгийг ямар тохиолдолд ашиглах уу? Энэ үг чинь ийм байд юм байна. Тэр дөрөнд одоо энэ үг энэ дохоор ийм болд юм байна гэл. Тэгэл мэдгүй бүр амар олон хүмүүс гарч ирсэн. Тэгэл тэр болгоны тэр тухай бүрт нь би цаасан дээр бичиж аваад тэгэл орой харих замдаа өглөө басаад ингээд дандаа цээжилдэг. Тэгэл ер нь бол хүнтэй харьцах нь бол амар хурдан хөлийг одоо хүний чадварыг нэмдэг бас чихийг онгойлгодог тийм үс сонсол сайн болตก. Хүнтэй харьцах нь илүү сайн байна. За золоогоос маань бол одоо ажлын тухай яга гарч ирлээ. Тэгэхээр би тавтнаас асуу. Монголоос бол эцэг эхээсээ ч юм уу сгөл гэр бүлийнхээ санхүүжилт аваад гадаадын орны сурна гэдэг бол маш хэцүү шүү дээ тийм үү. Тэгэхээр монгол оюутнууд маань бол ялцчихгүй гадаадын орнуудад очихлоороо өөрсдөө ажил хийж тэгээд амьдралын хөртгийг залгуулад явдаг байгаа. Хятад бол сая золог хэлснээр ажил олд тэгээгүй муу. Ерөнхийдөө бол Европын улсуудын орнуудаас Хятад маш муу гэж мэдээлэлээр явж идэг. Тэгэхээр та хэд маань ажиллаа яаж олдгоо? За тэгэхээр амьдралын өртөө юу нь ямар байдгүй? За энийг төвшөөгөөс эхлэе. За баярлалаа. Би болохоор ер нь багасаа эрт гэрээсээ гараад жоохон бие даагаад ингэ явцсан болохоор ер нь бүх санхүүгээр нь өөрөө ингэж хийдэж олж явдаг л та тийм. Тэгээд Итали руу нөгөө сурахад эхний ажил нөгөө нэг жилийн хэлний бэлтгэлийн төлбөрөхөд ба нэг 18 20 сая төгрөг шаардлагатайсэн. Тэгэл эрийг бол нөө ажил хийгээд цуглуулжсэн хоромтлаас өрдүүлээд явжсэн. Итали руу явхад чи нөгөө яг байсна ингээл мөнгөө бүгдийг нь евро алгаж цалиал аваад явжсэн баггүй юу? Энэ нөгөө Италид чинь хамгийн гол нь мөнгө нь байгаа хэрнээ байр олоход аюу хэцүү. Тэгээ нөгөө нэг за би ч одоо очиод та буудалд ингээд хамаа мөнгө өгчгөр нэг хоног тэгэд ингээд баг ингээд нэг хоногор нөгөө евроч ингээд урсаад алга болчих юм бэ. Тэр яа буудалд орохгүйгээр яаж байр олох уу гэдэг бол миний хувьд л хамгийн том асуудал байсан. Тэгээ байр олоод ямар ч юм би нэг шууд буудалд мөнгө өгөхгүйгээр байр олох хэрэгтэй мэн гэдэг аюу ингээд эрт ойлгоцож байгаа байхгүй хилний бэлтгэлд байхтай ойлгоод тэгээ нөгөө нэг ингээд Итали байсан хүмүүстэйг л холбодоод ерөөсө байр олж чадахгүй би яваал нэгэд яг явахыхаа өмнө виз гараад явахад нэг Миланд дэх хоёр охинтой холбогдоод тэгээд нэг байр байж болохоор тийм нэг шийдвэр гараад анх тийг очиж ирсэн. Тэгээ очингуудаа нөгөө за одоо би чи ингээд нөгөө байранда мөнгө өгчтэй цаашаа амьдралынхаа үртийг яаж болох уу гэдгийг бас бодох хэрэгтэй болчихж байгаа байхгүй юу. Тэгээд би чи өөрөө ингээд яг хав дизайн чиглэлээр сурсан бас яг юм хийж чадчихагаа ингээд бас баг зэрэг ингээд магистр ингээд суур төвшин надад байгаа. Тэгэхээр би энийг ашиглаад яаж яах вэ? Бас нэг хятад хэлтэй үнэг ажил олоход амархан гэж сонсч байгаа байхгүй. Тэгэхээр за би чи бас хятад ингээ ярьцдаг тийм болохоор надад бас ажил болж магадгүй эхлээл ингээд хятад газруудаас эхлээ асууж ирсэн юм буус өдрийнхөө маргаасаа албараа шууд ирсэн гэж болж хэлж бар болно. Яа тэгвэл нөгөө миний ингээд амьдрах хүртэл маань зааж 2-3 сар энд байгаа мөнгөөр би амьдралаа гэхэд наа би заавал амьдрах юм аа гэж олохгүй болохгүй гэдэг зүйл ингээд миний толгойд байгаа юм болохоор буус өдрөөс л маргаашаас нь багыл толгой тийм ажиллаж эхэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр би нөгөө эхлээд юу байсан хятад газруудаар яваад ингээд юмнууд ингээд ажилд орох хүсэлт ингээд өгөө явтна. Дараа нь болохоор би ч бас өөрөө загварын хүн ингээд бас ойдл янз бүрийн юм хийж чадна, эсвэр хийж чадна. За тэгээд ойдлын технологи юмнуудыг мэднэ бас дизайн ингээд гарах чинь. Тэгэхээр Итали яг Милан хот л өөрөө фэшн хот, загварын хот. Тэгэхээр нөгөө нэг загварын компаниуд маш олон байгаа тий. Тэгэж бодоод би бас нөгөө ингээд Google-ээр ингээд хайгаа загварын газруудаар яваа. Эхлээд нэг хурмын салаанд очиж юу гавсан юм. Би ахаа тийм дараа нь болохоор би нөгөө яг тийм оо яг цэвэр цэлгэр хийдэг газар бас өгсөхгүй. Тэгтээ тэн дээр очихдаа би айгүй санаа нэг үдээсөө шигтэй тарчаал дуумыг урд ингээ сууж агаал за ажил гэл за одоо ингээд хэтэл тарчих юу хийх вэ ямар ч зүгээр сохгүй нэг юм хиймээр ин гэж нэг Google дээр яваад нэг фэшн газар хэсэн чинь нэг надаас миний байга газарс нэг 15 минут талахад очих газар эсвэл баггүй тэгээ би очиж очингуудаа уулзаад би ингээд юм Монголоос ирсэн юм
дизайнер тэгээд одоо энд ингээ магистр сурчаа би ийм юм чадна, ийм юм чадна, ийм юм чадна гэж баахан чаддаг юмудаа ингээл хилээд байсан. Тэгэл нөгөө газар маань болохоор за чи нэгдүгээр өдөр хүрээд иргээ тэг би нэгдүгээр өдөр очихтаа болохоор би бүх хийсэн юмнуудаа бүр бариад боддоор нь бүр аваад атсан баггүй юу. Тэгээд намайг тэр газар бол ажилд авч исэн. Тэгээд би ер нь тэндээс бол ер нь ингээд амьдралынхаа өртгийг дээрэс нь бас би нөгөө загвар зураад энэ тэнд ийш тийш нь явуулаад ингээд бас мөнгө олдог бас ахгүй. Тэгээд тэр нь тэндээс бас олон бас тэнд бас ажиллаад олно. Тэгээд ингээд давхар ингээд би бол тэгжэл болгож байна. Ямар гоё юм чаддаг юм. Тэгээд өөрийнхөө хоббигоор бас ингээд ажиллаж байгаа амьдрал төсөөс. Би нөгөө тэр газар очиад би ийм юм чадна, би ингээд чадна гэж би бүхэл чадах юм бүгдийг хэлсэн байхгүй. Тэгэл эхлээд намайг 7 хоног туршилт үзсэн. Тэгээд 7 хоног би туршилт үзэхэд нөгөө эсгүүр хийж байгаа юм. Тэгээд өөрөөр янз бүрийн юм хийж байгаа юм. Тэгээд яг одоо тэдний ингээд авъя гэсэн тэр нөхцөлт нь одоо миний одоо уур чадвар одоо тэнцэн юм шиг байгаа. Тэгэл намайг ямар ч гэсэн авъя гэж хэлжсэн тийм. Би яг Тажи Мелотийн төвийн Жани Толентино гэдэг брэндэд ажилладаг гэсэн. Ямар гоё. За тэр брэндийнхэн линкийг нь доогоор оруулна. Хүмүүс бас орж сонирхох. Тэгээ таны бас Facebook-ийн линкийг бас оруулцгаая. За. За тэмүүд маань алхлаа. За би ч нэг одоо уг нь бол ажил яадаг л тийм. Гэтэ надад бол нэг тийм азны байгаад байдаг байхгүй. Аха. Ялчгүй ингээ цаанаас ингээ болоо яваад байдаг. Тэр анх ирээд би нэг буудалд орсон. Тэгээ буудалд орсон чинь яг санал мандал ер нь одоо жоохон яаж гэлсэн баггүй. Нөгөө нэг мөрөдлөв биелүүлж өглөөс ирдэг буудалд та. Аха. Тэгээ яасан чи санал мандал ер нь жоохон яаж гэлсэн тэрнийг нь ядалчихгүй нэг аптекер. Аха. Тэгээ тэрнийг нь ядалчихад байжсэн чи буудлын эзэн залуу над дээр ирсэн ээ. Оо сайн өгшм өгшм тийм. Манчаар нэг юм янзлах юм хэрэгтэй. Чи яаж юм янзлах юм шээс таахан юм ялхгүй. Тэр нь би оо янзлаа шүү дээ. Тэр үед чинь би чинь дөнгөж байр маяа хайгаад бас л нэг буудалд мөнгө өрсчээ баймир гоо штэ. Тэгээд хэлсэн ахгүй би. За за окей. Би ингэж чамд ингэж өдөрт бол нэг 2 цаг ингэж ажиллаж өгөөд яа өдөр болгох гэжтэй та. Тэгээд чи надад гэртээ нэг ч юм уу эсвэл буудлын нэг өрөнд хагас өнөрөнд чамд ингэж амдруулчих чаг гэсэн ахгүй. Тэгсэн нөгөө залуу чинь бүгд тэгэлд би чамд өнөрөнд амдруулж 2 цаг ажиллах гэхгүй. Тэгээд би тэр залуу чинь 6 сар. Тэгээд би тэр залуутай 6 сар амдэрсэн. 6 сар ерөөсө гэртээ өнөрөнд амдэрсэн. За тэгээд би ерөөсө буудлын өдөр болгон 2 цаг ажиллаж байсан. За яг тэгээ сүүлд нэг удаа тэр чингүүд татлах хэмжээнд ажиллахгүй те өөрийнхөө ажил дээр шалгалт өгчүүдийн ирсэнгүүд одоо нааг ингээд яг хүндэлдэг байсан байхгүй. За одоо окей. Маргааш хоёул 3 цаг ажиллаж. Гэхдээ ч өнөөдөр 5 цаг ажиллаж хийчихсэн юм. Ийм байдаг байсан. Тэгээ өөрөө тэр залуу нь болохоор хуулийн ухааны доктор залуу байсан. Буудлалтаа хуулийн төрөмтэй. Тим залуус тэр залуусаад бол маш их юм сурч ирсэн. Тэгээд буудлын ажил тэгээс нэг 6 сар ирсэн. Тэгээд дараад нь хавар болоод би ч нөө буудлаасаа гарах гээд нөгөө ингээд ажлууд ингээд дуусаад ирж байгаа шүү дээ. Тэгээд сурмасаар ажиллаад байна. Тэгэл гэрээхэн ч ажилч дуусаад, буудлын хүн ажилч ингээд дуусаад тэгээд юм ингээд дуусаад ирэнгүүт би бас бодож байгаа байхгүй. За ер нь бол эндээс бол гарах юм байна да тий. Тэгээд харилцаа хандлагын гэсэн ер нь бол ажиглагдчихэж байсан. Гэхдээ яг зөв одоо бол би тэр одоо ч гэсэн найзаад л та. Тэгээд би буудлын тахтай айгүй болох хүмүүстэй танилцдаг гэсэн. Тэгсэн чинь нэг MMA гээд нөгөө задлалтын спорт гэдэг нь шүү дээ. Тэрийг хичээлдэг залуутай танилцчихсан байхгүй. Тэгээ надад бас тиймэрхүү нэг хай таалагддаг. Тэгээ тэр залуутай танилцаад хоёлаа чинь гар оролтож мэдэлдэл сэрхийн найзууд болоод ингэ л хэжсэн. Тэгээд нөгөө залуу маань буудлаас явах болоод надад нэг төлхөрийн явсар өгдөг байхгүй. Тэгээ надад гэсэн чинь өгөх юм юу ч байгаагүй. Тэгээ би бодож очижсэн төрөвчнээсээ 500 төгрөг гаргаа өгсөн байхгүй. За окей 500 төгрөг тийм 500 төгрөг энэ одоо чи угаасаа 20 цент ч хүрэхгүй ийм мөнгөөр бодлоо ер нь одоо кофений ч юм хүрэхгүй юм чинь энийг одоо хаана өгөх гэдэг төрөвчөнд байлгачлах байх гэсэн чинь. За тийм юм чинь ер нь бол яг зөвхөн төрөвч ангаалгаж явах болгонда чамайг ингэ санана гэж хэлсэн байхгүй. Тийм тэгээд би 500 төгрөг өгч чинь ингээд зүгээр ингээд тэр залгыг мартцсан байсан. За би бас айгүй мохоо. Тэр залгыг мартцсан байсан байхгүй гэсэн чинь хавар би өөр гэрт өөр байр түрээслээд ингээд амьдч эхэлж байгаа байхгүй. Тэгээ яг тухайд бол яг л ажил хэрэг болж эхэлчихсэн. Тэтгэлгийн мөнгө маань чинь бол нэлээд дундагч хэрэгтэй болсон байсан. Тэгээ байжсэн чинь нэг танхихуу дугаар асуудал гарсан чинь за байна хинбэ гэдгсэн чинь Вита гэдэг залуу байсан. Оо Вита байна гэдгсэн чинь үгүй сайн уу гэж юу юм гэдгсэн чинь чи ажиллаа чинь гэдэг чинь. Тэгээд нааг дэлгүүрийн хамгаалагч ажилд авчихсан тэр залуу. Би тэр дэлгүүрийн хамгаалагч ажлыг 103 сар хийгээд тэгээд хавраас нэгт намраас нэгтлээ тэтгэлэг буучих жоо штэй. Тэгээд тэтгэлэг буучих гот нь яг ажил хэсэг хийхгүй байж байгаа хичээлээ хийж явж байгаад тэгээд дараад нь сөөгч ажил хийж эхэлсэн байж байгаа. Одоо бол яг зүгээр ажилласаа дүр гарчихсан. Корона морона гэдэг ингээд гарчихсан байж байгаа. За, хэвлэл маань хувьд бол
За нөгөө Италичаа өөрөө бас айгу өртөг өндөртэй шүү дээ. Тэгээ Азиа орно, Монгол ч юм уу ингээд газруудыг ер нь хэрчлэхэд айгу өртөг өндөртэй. Тэгээд анх л яг гэрэлнээсээ байрныхаа одоо хэдэн сарын түрээсийн мөнгийг дээрэс нь тэр одоо тэтгэлэг буух хүртэлх хугацаанд хэрэглэх хоол унаа ингээд зардлынхаа мөнгийг аваад яг тулгаал явсан яг үүндээ. Тийм их мөнгөтэй бол яваагүй. Тэгээд очиод хамгийн түрүүнд би ингээд бас нэг 10-аад хоног бас ингээд буудлын бодлаар байсан. Тэгэл нөгөө үрж байгаа мөнгөндөө бас амар шаналал ингээд хурдан хугацаанд бага үнэтэй тэгсэрний тоог ус цахилгаан газ бүх хэрэгсэл багдсан байрлах гээд ингээд зарын сайтыг ингээд шүнжэнгөө ухаал. Тэгэл нэг яг ингээд бас ер нь дайггүй ингээд үнэтэй яг сургуулийн маань яг хажууд байдаг. Тэгээд автобусны зардал гарахгүй байх боломжтой байр болсон бохгүй би. Тэгээд тэр байранда орохоор алга тэр байран маань бас өөрөө яг үнэн бүх ингээд дурсгал зардлуудаа багтаасан байсан болохоор тэрэндээ орж исэн. Тэгээд тэтгэлэг буух хуртлаг хугацаанд яг нөгөө ээж аваасаа авсан тэр мөнгөө яаж одоо зөв зарцуулах вэ? Яаж илүү мөнгө гаргахгүй байх вэ? Одоо ингээд ажил хийх шаардлага байгаа ч гэсэн би өөрийн маань хүсэл болохоор яг энэ Италид байх хугацаанд хичээлдээ л анхаарах, хилээ сайжруулах зорилготой байсан. Тэр болохоор хичээлдээ л хүн анхаарах, санхүүгээ зөв зохицуулах дээр айгүй анхаарч ирсэн. Ер нь бол би Италид байх дөрөнд ажил хайгаагүй. Тэгээд урсгал зардлаа багасгаад идэж уух юмныхаа одоо янз бүрийн зарцлуудыг багасгах тал дээр айгүй анхаарч ирсэн. Тэгээд бежит лугасаа тэтгэлэг буугаад ингээд тэтгэлгээ эргүүлээд яг байрны төвөөс яг нөгөө нэг зарлаа таних юмнуудыг ингээл явж исэн да ер нь. Байрны төвөөс ямар үнэтэй байд юм бэ? Ер нь бол хот хотоос өөр л ах. Одоо чи Милан, Ром, Венес зэрэг бол хотын төвдөө 1 өрөө 2 өрөө бол мэдээж хэрэг жижигхэн хотуудад харьцуулахад үнэтэй. Би болохоор ер нь бол хотынхаа төвдөө нэлээд ойрхон, сургуультай ойрхон, бүх юмтайгаа ойрхон байрыг бол 280 евроогоор бүх тоог ус цахилгаанд нийлээд яаж исэн. Төрөсөлж исэн нэг өрөө. Оюутны байр гэж бол байх уу? Оюутны байр гэж байгаа. Тийм. Би оюутны байр нь миний бодлоор бол бүх оюутнуудад хүрэлцээгүй. Дээрээс нь оюутны байранд оролцохдоо оюутнуудыг ирэмбэлдэг юм шиг санагдсан. Европын холбоо, Америк эсвэл дараа нь ингээд Аз, тэгээд ингээд Африк ч юм уу эндээс бүс бүсээр нь ангилж байгаа даавалтай юм шиг санагдсан. Тэгээд бас оюутны байранд орох хэсэг нь эхний нэг жил болол одоо шинэ оюутан бол арах боломжгүй, ер нь арах боломж айгүй багтай. Тэтгэлгээ хамгаалцсан юм төр байвал ерөнхийдөө бол арах ингээд боломжтой болт юм байлаа. Тийм. За, золон маань бол ажлын хадлаар ярьдсан. Гэтэ золоогоос өөрөөр хэлбэл одоо ингээд Италид очиод яг анх очисон сэтгэлдэл тийм ажил хайх зүй байсан. За, тэгэл байр хайх зүй байсан. Гэл энэ бүх асуудлыг яаж өөрөө зөвхөн шийдэж юм? Тэр болгоноос проблемуудаас яаж гарч юм? Аа, ер нь бол зар амар сайн хардаг байсан. Ер нь бол өдөр болгон л зар ямар шин зар орсон байна гэл ер нь бол амар эхлээд ер нь олон сайтуудаа олж эхэлсэн. Тэгээл найзуудаасаа асуугаад ерөнхийдөө яаж ажил хайх уу гэдэг талаар ер нь асуудаг гэсэн. Тэгээл тэд нар маань тэгээл ийм сайтаас ингэж хаймаа гэл ерөнхийдөө бол тэгж зөв чигийг өгчсэн. Тэгээл тэрийн сайн ухаагаал ер нь амар их сайн зар хадаг гэсэн. Тэгж байгаа бол нэг оссон. Тэгээл очиж уулзаал тэгээл ярилцаал. Тэгээл тэгж байгаа л ер нь оссон доо. Одоо нөгөө нэг зөвчлийн байгууллагаар явж байгаа гэхлээр тэтгэлэг олгодог газар байж таарах нь зуучлалын байгууллага маань бол зуучлалын байгууллага нь одоо тэтгэлэг одоо гадаад оюутнуудад олгодог байгууллагатай байгууллагын мэдээллүүдийг одоо явж байгаа оюутнууд хүргээд дээрээс нь сургууль ба элчингийн бичиг оронт материалын бүрдүүлэлтээр бол хамтарч ажиллана. А яг тэтгэлэг авч өгнө гэсэн бол ойлголт байхгүй. Тэтгэлгийг яг өгдөг тэр тухайн мужийн байгууллагаас одоо гаргасан мэдээллүүдийг Монголоос авж байгаа оюутнуудад ийм бичиг баримт шаардлагатай, тэтгэлгээ ингэж хамгаална, тэтгэлэгт ийм ийм шаардлагатай гэдээ ингэж тэгжил яадаг. Сонирхолтой сэдвүүдийн талаар хэдүүлээ ярилцж байна. Та хэдийн түүхээ сонсож байхад бол Монголд нэг өөр мэрэгжил эзэмшчихэд Италид очиод чал өөр мэрэгжил эзэмшээгүй. Яг л Монголд сурсныгаар л авшруулад илүү одоо олон улсын стандарт тааруулсан маш гоё мэрэгжлүүдийг самбай явж байгаа юм шүү дээ. Тэгэхээр энэ мэрэгжлүүдээ сурч байгаа хугацаанда Монголд эргэж очиж ажиллах уу? Ер нь Монголд ажлын байрны талаар та хэд маань судалж үзсэн үү? Кэлэс сэж. Яг сурч явах үнэтэй бол дандаа Монголд очиж сурснаа ингээд хэрэг нь гаргана гэж аяг боддог байсан. Ахаа. Тэгээд одоо яг ирээд бас
удаагүй чсэн захцгаас нь хэрэгжүүлээд явж байгаа юм. Бяцхан хүүхдүүдтэй зориулаад. Ер нь одоо яг зөвөр би яг төгсчөөд Монголдо шууд босчих ажиллана гэж боддог байсан. Гэтэ одоо би сургуулаа төгсчөөд үргэлжлүүлж сурах сонирхолтойгоос үргэлжлүүлж сурсныгаа дараа ахаад нэг тодорхой хэмжээнд бас нэг туршлага хөрвүүлчих гэдэг юм уу. Тиймэрхүү байдлаар нэг ганц хоёр жил ажиллах сонирхолтой. Яг тэгэхээр надад бол айгүй их ингээд нөө айгүй ихч багтай зүгээр нэг жоохон мэдлэг бол байгаа даа. Тэгээд тодорхой хэмжээнд ингээд их сургуульд байгаад одоо хэдэн жил явчлаад яг энэ мэдлэгээ ингээд нөө ашиглаж амжилт дээр гараад ингээд ямар ч байхгүй тэгээд надад туршлага авахгүй ингээд зүгээр л ингээд сурсан юм бол ингээд байгаад байгаа онлайн хэмжээнд тэ. Тэгэхээр энийг ингээд нэг бодиттой болгохгүй бол Монголын зах зээл дээр очиод би нэг хэдэд гадаад сургуульд өгсөн гэдээ очисон ч гэсэн надад туршлага авахгүй бол би голдох байхгүй. Тэгэхээр яг зүгээр энэ ч бас нэг жоохон тодорхой хэмжээнд нэг жоохон байж байгаа боцох байх. Гэтэл ямар ч байсан миний амьдралын зорилгоод бол яг үлцэн амьдралаа бол Монголд өнгөрнө ойлгомжтой. Монголын хоёр эрдэнэ төлөө ажиллана. Аа алтан хэлийн маань хувьд бол миний хувьд болохоор би одоо нөгөө бас ингээд сая Монголд байгаа бизнес яг компаниудыг ер нь нэлээд судалсан. Дээрэс нь Монгол яг бизнесийн чиглэлээр стартап янз бүрийн шинэ компаниуд үүсгэн байгуулж байгаа миний үеийн залуучуудын хийж байгаа ажлуудыг ингээд хараад хаа ерөнхийдөө бизнесийн зах зээл яг ингээд бизнесийн удирдлагчид Монголд өмнө байснуудаас илүү хамаагүй сайжирж ирж байгаа юм биш үү? Дээрэс нь айгу тийм сонирхолтой шинэлэг юмнууд яг юм хөлмийн зах зээл дээр би болж байгаа гэөр ажилласан. Тэгээ Монголд бизнесээ Итали Монголын хооронд нэг юм бизнес би болох гэсэн би өөр айгу тийм хүсэл сонирхолтой. Тэгээд одоо яг тэрийг ингээ эхлүүлэх гэдэг ингээ суурь ажлуудаа ингээ өөрө хийгээ явж байгаа. Тэгээд Монголд бол бизнес хийвэл шинэ зах зээл айгу их байгаад байгаа. А тэнгууд ихсэг хуцаанд энэ ингээ байхаар гол ингээ надад хүндрэлтэй санагдаад байгаа. Хиймэл байгаа ч гэсэн тэрийг ингээ хүндрэлтэй болгоод байгаа юмнууд болохоор энэ фито юм нөгөө залуучуудыг одоо нөгөө дэмжих, ойлгох, эднэрийн ажлыг илүү хөнгөвчлөөд тэгсэн юм нэг бүтээлчдэр байдлыг нь хурдхан шиг ингээд бий болгоод араа нэг амар хэлбэр байдлаар тэрийг хийх нөхцөл байдал айгүй хүнд. Жишээ нь ингээд Монголд бизнес хийж хахад айгүй их хэмжээний татвар авч юм байлээ. Одоо нийгмийн татвар, одоо цалингаас нийгмийн татвар гэж авч байгаа хэрэг нэ тэрэн дээрээс нь дахин шингээд хуугны орлогын албан татвар гэж авч байгаа гэж байгаа. Тэгээ бизнес болгоно ингээд нөхцлөөсөө хамаарад айгүй их татваруудтай, хүндрэлүүдтэй тулгардын байна. Тэгээ нөхцөл нь бас жоохон хэцүү байна. Тэгсэн чинь яг хаугасаа Монголын ярьж ажиллах айгүй хүсэл сонирхолтой. Гэтэ миний бодлоо би Италид байхдаа яг мэрэгчлэрээ яг энэ бизнесийн удирдлагын чиглэлээр ямар нэгэн компанид туслах хэмжлэх айгүй сонирхолтой. Яг тэгэл би Монголд ирээд ажиллах би Монгол ментортой хамтарч ажиллана штэ. Тэмүүд би Италид ажиллах би Италид ментрээс Монгол хүнээс сурахад шал өөр юм сурч авчаад ирнэ гэсэн үг байгаа байхгүй. Тим болохоор аль аль зах зээлтэй аль алиг нь л хийж үзэх сонирхолтой байна. Гэтэ алтан гэрлийн маань хувьд бол яг юу анил даа Италиг ингээд судалсан. Одоо тэгээд Монголд очиод бизнесийн салбарт ажиллаж байгаа хүмүүсийг судалж байна гэдэг юм тийм үү. Тэгэхээр соёлын хувьд ч гэсэндээ ментал ерөнхийдөө сэтгэлийн хувьд ч гэсэн дэл хоёр өөр байгаа тийм үү хүмүүсээс. Монголчуудын давуу тал нь юу байна Италичуудаас? Монголчуудын Италичуудаас давуу тал нь би яг ингэж ойлгосон юм аа. Монголчууд айгүй юм нөгөө нэг бид нар айгүй ер нь стресстэй байна л да. Одоо Улаанбаатарын өдөр тутмын амьдрал болгоо. Одоо Монгол 26 настай хүний ярьж байгаа юм Итали миний 26 настай найзын ярьж байгаа юм хоёр хоорондоо амар өөр идэх байхгүй. Стресстэй байгаа асуудал нь хөтлөө амар өөр. Монголд бол миний үеийн залуучууд байр, лизинг, цалин, татвар тий өөр хүүхэд, ээж аав гэрэл гэж энэ ажиллаа яах вэ? Байр гадаад явж ажиллах сурах. Бид нар бол маш их хэмжээний юмыг тархины дотор багтаагаад ингээд энэ нийгмийнхаа нөгөө гүйцэд хөгжөөгөө байгаа нийгэм болохоор энийх хариуцлагыг айгүй хүлээж Монгол залуучууд бол бүр айгүй тэр ачааллыг сайн авч байгаа санагдаж байгаа. А Италид болохоор ялгаатай нэгдэл нь магистр хүртэл тэр хүүхэд хэрвээ сайн сурвал улсын тэтгэлгээ өгөөд тэр хүүхэд заавал амар ажил хаагаад шаналаад ч юм уу тэ байрны лизинг гэх ямар шаардлагагүй байгаа байхгүй Монгол шиг. Тийм болохоор 100% хичээлтэй анхаарч чадвар. Тэнгүү тэдний стресстэй ганцхан асуудал нь би өнөөдөр хичээлийг ойлгосонгүй тэ. Эсвэл ингээд найзтайгаа харилцаан дээр нэг асуудал гарч ирвэл тэрнээ ингээд амар стресстэй. Монгол талхаар тэр үл стресс биш штэ. Бид нэрт амар эмгэн асуудал штэ. Тийм болохоор монгол хүний давуу талууд бол яг л энэ нөгөө стрессээсөө үүдэлт асуудлуудыг шийдэх уур чадвар айгүй өнөртэй ачаалт авах чадвартай энэ нэг амьдралын төлөө махаж тэмцдэг чадвар нь айгүй гой санагддаг шүү дээ. Ямар гоё тэр бас нэг тийм оптимистиш утран талаас нэмийг айгүй гэгээлгэр харж шүү дээ. Тэр чинь тийм. Тийм.
Тийм бид нар бол амар ингээл болон чадна гэж амар зоригтой байдаг гэдэгч нөгөө их маань бидний асуудлыг сонсоод амар шууд готорчдаг аахгүй юу? Та нар ямар амар зоригтой юм бэ? Ямар амар мундаг юм бэ? Би та нар шиг ингээд чадахгүй гэж та нар ч өөртөө сайн байна. Үнэхээр мундаг юм л гэдэг амар юу нэг гайхдаг. Ийм жоохон мэдээж ийм их зоригтой гэж амар гэж ярьдаг. За тэгээ миний хувьд ахаа дөнгөж бакалавр тэгээд ямар ч байсан мэдлэгийн хувьд дутмаг учраас ямар ч байсан бакалавра төгсөөд 1 жил юм уу 2 жил Италида ажиллаад цаашдаа магистраар сурах гэж бодож байгаа. За би одоо төвшөөс академик гоё юм ахээ. Дизайнер Миланотод байсан гэхлээр айгүй гоё гоё загварууд төхөсөн байлээ. Айгүй гоё гоё хувцснууд бүрөө ямар гоё юм бэ? Европт нэг ингэ дүмсмөр юм байна гэмээр бүр айн гоё гоё хувцснууд. Тэгэд энэ хувцснуудыг маань хувцснуудаа Италийн одоо загварын ертөнцид тайзан дээр алхуулгуу, ямар нэгэн маркетинг хийв үү, ямар нэгэн шоу тэмцээнд оролцчихв үү? Аа. Би болохоор яг тэнд сурж явах үедээ өөрийнхөө брендийг яг үүсгэн байгуулж ирсэн. Аа. Тийм тэгээд эхлээд нөө логогоо өөрөө ингэж бодож байгаа яг 9 сараас 1 сар хүртэл зурсан юм байна. Тэгээд төрөл бүрийн хувилбараар зурж байгаад яг үндсэн нэг одоо зурган дээрээ тогтоод за энэ ингээ яг миний ингээ лого юм байна гэд ингэж бодож байгаад нэг лого зураад гаргаад ирсэн. За тэгээд энийг тэрийг яг Италид яг оюутан багтаа зурж гаргаад тэгээд байхдаа тентийн компани бас нэг зарим юмнуудаа хийлгүүлээд тэгээ тэнд яг бүтэн бүрэн хэмжээний коллект гараад үндсний хувцаар эсвэл бол тийм үндсний хувцаар болохоор би өөрөө ингэж хийгээд бас тэнд дахтай нөгөө захиалга аюух авч явуулдаг гэсэн. Тэгээд бусад одоо Ром хот руу өөр ингэ Наполи руу гэдэг ингэ дэлгэдэг гэсэн хувцнуудаа хийгээд тэгэхээр давхар нөгөө брэнд нээснээс хойш бас тэнд байсан монголчуудтай өөрсдийнх нь хүссэн загвараар хийж бас одоо Ром руу явуулж ирсэн, Наполи руу явуулж ирсэн. Тэгээд Миланд байдаг Итали найзууд манаас авдаг байсан. Миний бүр яг өмсчээсэн хувцыг чи наад тийстэ гоё юм байна. Наатаа ингэж өгчгөө гэд бүр бүр яг тайлаад олж ирсэн. Фэйсбүүкээс нь харж байхад хятад улс руу бас маркетинга хийгээд бүтээгдэхүүнээ явуулдаг гэсэн. Одоо хүртэл тэр ажиллагаа нь явагдаж байгаа юу? Яг нэг Монголдоо болохоор сая 7 сарын сая энэ оны 7 сарын 7-ноос эхлээд онлайнаар худалдаалаад ингээд 7 сарын 20-ноос эхлээд яг хотод 3 гэрэд борлуулах зарчмалтай гарч байгаа. Ямар гоё юм бэ? Бацанд ч улсан гэж би нөгөө ялтах өгсөн юм дээрээс харж ирсэн. Монголд очиод одоо Милана сэрэд бутанд ч улсах гэж байна гэдэг. Яг үнэн. Би нөгөө логогоо яг зохиод зурчаад ер нь энийг нөгөө оюуны өмчөөр хамгаалах хэрэгтэй байна. Би өөрөө монгол хүн. Тэгэхээр би Монголдо хамгийн түрүүнд очиж бүртгүүлнэ гэд. Тэгээд яг Миланаас нөгөө Монгол руу ирэх нэг хугацаа таарсан надад. Тэгээд би 90 гүнд би 2 хоногийн дотор нөгөө оюуны өмчийн газар бүртгүүлээд тэг яг 8-9 сар хүлээж аж гарч ирсэн шүү. Би ер нь бол патентчлаад авсан байгаа. Одоо тэгээд бид Монголоос Европ руу брэндээ гаргая гэж бодож байна. Ер нь гарсан байгаа юу? Европ руу бол яг одоохондоо гаргааг байгаа. Яг би тэнд өөрөө байхдаа бол би нөгөө ингээд үйлдвэрлээд юмнуудаа хийдэг байсан. Харин одоо нөгөө Канад руу бас гаргаж магадгүй тий. Аа. Яг эхлээд юу гэсэн баг багаар болох гэж одоо хэсгийн захиалгаас эхлээд одоо 2 сарын хугацаанд ихэд бас нэлээд амжилттай явж байгаа. Юу захиалгууд нэг ар араас ирж тасархгүй ирж байгаа тийм. Европоос холбогдох хүмүүст бол линкэн доор байгаа. Линк оруулчихъя. Тэгээд Европоос холбогдож хувцснуудын сонирхоорой гэж бас хэлмээр байна. Тэгэхээр Монголоос хүмүүс ингээд Европ руу гараад 2-3 жил ингээд сурцсан хүмүүс бол Монголдо нэг хоббитай байжсэн байж таараа. За Европт очиод ертөнцийн үзэх үзэл бас өөрчлөгдөд бас шинэ хобби гарч ирсэн байж таараа. Тэгэхээр та ядд маань ямар хоббиуд байна вэ одоо? Монгол хүмүүс ерөнхийдөө усан цэлч чаддггүй, Европ руу гараад усан цэлч бол чадлаа гэдэг. Би бол сайхан цэлч сурсан. Тэгэхээр та ядд маань ямар хоббинууд байна вэ? За, Тэмүүж янгаас маань эхлэе. Тийм. Би бас яг сайхан цэлч сурсан шүү. Тэгээд ер нь яг усан тас цэлдэг. Гэтэ усан цэлх гэхээс илүүтэйгээр би аялах хоббитай. Аа. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд Италийн 30 гаруй хотоор Европын 8 орны нийслэлээр явсан. 9 орны нийслэлээр явсан. Тэгээд
энэ 2 жилийн хугацаанд ер нь бол надад бол нэг одоо миний насан дээр нэг мөнгөтэй амьдрал шаардлага байгаагүй. Тэгээд яг зөвхөн тэтгэлийнхэн мөнгийг бол одоо дотор орон амьдрал гэх байхгүй. Тэгээд дотор орноос надад ингээд барим мөнгө өгч чад. Тэгэхээр нөө тэтгэлийнхэн мөнгийг би ингээд хоол мол илүү юм ингээд зарцуулаад ингээд хөрчдөг. Тэнгүүт нөө нэг ажил хийгээд ажил ингээд байгаа юм чинь ажиллаа гэдээ олон цалингаараа би цалингаа бонго зүгээр альчдаг байхгүй. Яг өнөөдөр надад бол нэх одоо юу гэдэг яг одоо аялаад явж байгаа энэ маань одоо нэхэрэг болох гэж гсэн дараа нь бол миний тарих бас нэг ари өөрөөр ажиллах юм болов арай өөрөөр харах юм болов гэж боддог аахгүй. Тэгээ бас дээрэс нь аялаад ингээд явж байхдаа өөртөөгөө ингээд ярилцдаг айгуу тийм нэг чөлөө цаг авдаг. Зүгээр яг би өрөндөө суугаад бодож байна. Гэхдээ би ингээд нэг аялаад ингээд юм үзээд ингээд явж байхдаа ч юм уу те хөжим сосоод ингээд байж байхдаа бол бас нэг ари өөрөөр бясалгаад байгаа ч юм шиг ингээд бас болдог аахгүй. Тийм тэгээд аялах хоббитэй. За миний хувьд гэх юм бол бас аялах тий аялж ийж нүд нэгтэн хүмүүстэй харьцах нь илүү гоё байдаг. Тэгээл янз янзын орон орны хүмүүстэй харилцаж ярилцах нь илүү надад амар гоё санагдаад байдаг. Тэгээд бас нөгөө нэг би ч нөгөө барманы ажил хийжсэн. Тэгээд барманч болохоо нөгөө кофе хийдэг аахгүй кофе коктейл найруулж хийдэг. Кофе хийдэг. Тэгээд тэр маань бас сонирхолтой. Тэрэндээ бас тэр нь бас амар сонирхолтой болсон. Кофе хийх дуртай. Тэгээд ер нь коктейл центр хийх дуртай болсон. Тэгээд бас аялах дуртай, хүмүүстэй харилцах юм аа дуртай. За, алтын гэрэл маань. Нөгөө Монгол тахтаа би яг одоо Италид хийдик байсан юмнуудаас арай өөр хобит байсан бохгүй юу? Тэгээд бүжгэлдэг байсан ингээл өөр өөр ингээл номын дэлгүүр араал айгүйх ном ууши суудаг тийм тэм хобби мобитэй байсан. Тэгээд юм бичээл суучдаг. Тэгээд яг Италид очсон жил бол очсон чинь бол яалтч өөрчлөгдсөн. Тэгэлд ингээд латин бүжгийн клуб ингээд тэр байсан хоттой хайсан бохоо яг жоохон ингээд стресстэйгүүд хүн чинь ингээд стрессээ тайлдаг юм хайж эхлэв штэ. Тэсн чи ерөөсөө алдаагүй. Тэгээ айгүй цөөхөн. Тэгээ би бол яг фитнест явж эхэлсэн. Ер нь бол фитнест яваад йог хийгээд ингээд яхаар айгүй гоё таймшраад нэг тийм стрессээ ингээд зөө хуваарлаад ингээд сурчдаг. Дээрэс нь би яг 15 настайгаас хойш мөрөөдөж исэн хоттой очих гээд тэгээд нэг Итали найзтайгаа явсан 11 сард Венец рүү. Тэгээ яг Венецэд 11 сард очимоор байгаа бол Венец яг тэр намрын борооны уйлралтай усны түвшин айгүй нөгөө өндөр алчдаг. Хотын годамжууд тэр чигтээ устай алчдаг. Тэгээд би нөгөө тэрийн сайн судлааг байж байгаа очисон ч жаахан ингээд төгшөлтэй. Би ингээд сэлж чадахгүй штэ тий. Энд чиг устай байгаа одоо яана гэгээд очисон. Тэгсэн чинь тэр асуудлаа бол ерөөсөй гайхалтай хурдан шийдэх юм билээ. Хатайхны удирдлага ерөөсөй цагийн өмнө ингээд шаагаар татсан ус байсан болвол одоо шилбэр татсан ус байсан бол цагийн дараа гарахад гэргээс хороолоод авчдээ юм билээ. Айгуугой. Тэр мөр нь айгуул таалагдсан. Нэгэ аялах хоббитай болсон. Аялж байхдаа хамгийн гол нь музей үзэх, уран зургийн галерей үзэх. Тэгээд тэр уран зургийн галерейгуудаар ороод тэр бүтээлүүдийн ялгаатай байдал, тэр уран бүтээлүүд нийгмийн тэр тухайн үеийн нийгмийн өнгө төрхийг яаж харуулж ийн, уран баримтлууд нь ямар гоё юм гээд. Тэгээд тэрний яг тэр ингээ бүтээлүүдийн зургийг авах бүр бас амар хавдаалсан. Тэгээд би аяллаа дуусгаад яг гэртээ ирээд утсаа ингээ шалгасан чинь миний утсан дээр 1000 зураг нэмэгдсэн байсан. Ингээл музей зураг ингээл би бүр ингээ тэднийг хайрлаад ямар гоё юм бэгээд одоо бас энэ тэнд явахта тийм баримл зургийн ингээд зураг авах бүр хоббит болсон мөлий би одоо Италид байгаа юм чинь одоо баримл уран зурагтай л айхын байх шүү дээ. Тийм болохоор ингээд нөхцлөөсөө хамаарад миний хобби бас ингээд хувирсан байсан. Тий. Би бол ер нь бол материалын төлөвөрөөр явах юм хобби те. Аа. Хоббиныхаа дагалтан хобби байна. Хобби гэж хэлж болно. Гэхдээ нөгөө ингээд янз бүрийн хобби байдаг. Тэ ер нь юунад материалын зүгээр явах бол үнэхээр хоббитэй. Тэгэл материалын зүгээрт орцгоороо тэгэл ер нь ингээд гахаа мэдгүүл тийм л хоббитэй да ер нь. Ямар барайл ингээд байгаал ингээд удам лавшруулаад үлдээл бүр одоо бэжэнд хэд чинь баг ингээд наранд тул сахаас баг 2-3 дахин нуулсан тийм зүгт байхад чин тэрийг ингээд өдөржин яваад ядарх байгаа юм чинь бүр тийм амар хоббитэй. Яваал энэ яваал энэ лавшруулаад ё материал гэснээс нэг зүйлийг асууя. Одоо таны өмссөн байгаа хувцс бол өөрөө хийсэн уралсан хувцс байна тийм үү? Тийм энэ болохоор урт яг ийм хөлийн шаагаас жоохон дээгүүр тайм мөрөн байгаа. Тэгэхээр нөө нарийн ийм торгон арьтаар хийсэн байгаа. Энэ харагдсан өнгө харагдчихээн саарл өнгөтэй. Саарл өнгөтэй. Тэгээ аюу гоё хээнүүд нь хээгийн та өөрөө гараар хийсэн үү? Энэ хээгийн болохоор яг ингээд
зориултын нөгөө шавлам дээр тавьж аваад хийдэг байгаа. Та хийг нь ингээд оюун дээр харуултаа камертаа жоох ойртуулад. Аа тийм байна. Аха. Ярьсан сайхан. Аа окей. Энийг бас хавар намар өмсчүүл гоё юм байна те. Ийшээ балтаны орон. Тийм, балтаны орон хавар намар шууд урт төрөөтэй арьсан гутлан дээр аюу гоё харагддаг. Ийм одоо загварууд үнийн асуу юм. Шууд нөгөө онлайнаар юу хийж байгаа юм шиг. Хоттой жаа. Иймэрхүү загварууд ер нь ямар үнэ ингээд заримдаа яг тогтоож амжааг байхад хүмүүс үнэ асуучдаг байхгүй юу? Тийм байна. Айгуу гоё харагддаг. Аа. Энэ болохоор за нэг 500-аас 700 орчим байгаль төрний хооронд гарчна. Аа, за за за. За. Гоё юм байна. Яг ингээд Монгол үндэсний бүр ингээд захмахан ч гэсэндээ яг дээлний захтай хэрэгтэй. Тийм. Тэгээд яг нөгөө цэвэр арьсаар имцсэн гэдгээр онцлогтэйг 100% нэмэн торгоо арьсаар. Та материалуудаа олохлоо бүгд нэг бас урд хөшөөс авч гэнэ үү? Скол мөн. Материалын ч би нөгөө энэ тэнд явахтаа ингээд материал харангуйчуд аваад ингээд нөөцчдэг байхгүй юу? Надаа сетал байхдаа авчихсан материалууд байгаа. Энэ үн гуанжу интерес явдیں۔ Эхтэй сансан материал, энэ одоо солонгос материал гэд энэ сольж л энэ да. Хамгийн гол нь нөгөө альч улсын материал янз бүр байгаа штэ. Тэгэхээр тэндээсээ аль зүгийг сонгох уу гэдг нь аль зүгөө сонгож олох нь чухал байхгүй юу? Тийм тэгэл харж байгаа л яг өөр таалагдсанаал. А тэгэхээр нөгөө багасаа юм юм ойч маяад материалын чанар мандрыг мэддэг болохоор өөр бас энэ бас нэг дизайнераасаа илүү дизайнер олчихсан тэгснэ ахаад материал шалгагч юу гэдэг үл ингээл янз янзын мэрэгчлүүд ингээл салбарлсан мэт юм билээ шүү дээ тий юунд чинь тий та өөрөө бол яг ингээл өөр металаа цонгоол ойдлоо чийгээл ингээл явчихдаг юм гэж ойлгохгүй тий би болохон дизайнер чинь өөрөө яг нөгөө ойдлынхаа технологиг сайн мэдж явах ёстой байдаг тэгэхээр ойдлын технологи мэдхгүй бол яг ойдлынхаа боол болдог байхгүй юу. Тэгэхээр зурдан зурга яаж амжилт чинь тэр бүх амжилт шатгараа л тийг өөрөө мэдчих хэвээр. Тэгэхээр бас өөр ойн, эсгэн, зурган тэгэл юм болно да тий. Таны өмссөн байгаа дээлний загвар хэдэн хувь гардаг вэ? Энэ яг одоогор нэг л гарсан байна тий. Гэтэ яваа нөгөө хүмүүс хийлгийг гэвэл яг олшруулж болно. Тэгж их бол олноор л гарахгүй. Бах хэмжээгээр бол гарна ганц хоёр орол. Энэ одоо л яг бол ганцхан байгаа. За баярлалаа. Итали хүмүүсийн соёлын ялгаа монгол хүмүүсийнхаас монгол хүмүүстэй харьцуулах юм бол итали хүмүүсийн зам мэдлэгээр ярьчихгүй юу? Аа хинес эхлэх үү? Хинес эхлэе. Тэгэх ха. За би яг нөгөө миний яг хамгийн ингээд сайн дөнгөлт хийсэн юм баг энэ ахгүй юу яа тэгэхээр айгүй ялгаатай юм билэ намайг анх Монголоос хахад манай нэг нагац зах маань хятад хүмүүсээ хүн чанаргүй дээ гэдээ ингээд ярьж исэн тэгээ би болохоор хятад хам сурж исэн итали эмэгтэй найз мазайгаа ботхоор надад бол юу ч тийс санагдаагүй гол нь нөгөө хүн яг хүний яаж харах нь тухайн хүний сэтгэлгээ болон харилцааны арга барилаас айгүй хамаардаг зүйл болохоор миний хувьд бол айгу хүн чанартай хүмүүс шиг санагддаг. Дээрээс нь харилцааны арга байдлыг бол монголчуудтай харьцуулахад бүр төрөл бүрээр нь айгу ингэж гайхалтай харилцааны арга байдлыг эзэмшсэн юм шиг санагдаж бүр ингэж жоохноос нь суулгасан юм шиг. Тэгээд жоохноос л нөгөө урлагийг ойлгох юмыг ингэж заагаад өгсөн. Жоохноос л нөгөө хайраа илэрхийлээ сурцсан. Жоохноос л өөртөө хүсэж байгаа юмыг нөгөө хоригдуулаагүй хүмүүс чинь харилцааны арга байдал айгу сайтай. Дээрээс нь айгу тийм романтик хайр ингээм үзэдэгтэй одоо Монголд бол 50-аас хойшны өвөө юм нар гудамжаар хөтлөөд бидний яг алхахгүй штеп би юм тэгээ хасаад нь хөтлцөж алхахгүй штеп Италид болохоор миний байгаа хотод бол 40 50 60 ингээл ямар нэгэн насны хасаад айгүй хөтлцөж алхахдаг би бүр амар гарахтай штеп тэгэл ингээд найздаа янз бүрийн хамт амьдарч байгаа хүмүүстээ ер нь бол хайраа айгүй гоё илэрхийлдэг хүмүүс ахгүй ингээл тэврээл үнсэл нэг л тийм халуун та 7 санагддээ штэ. Юу нь бол харилцааны арга байдлаас айгүй их юм сурмаар аз тум. Тэгээд надад бол тэр байдал нь айгүй нэгдтэй харьцаад амархан гой санагддаг. Гэтэ мэдээч хэрэг миний нэг анхаарах хөстө юм шиг нэг юм санагдсан. Нэг юм дээр анхаарах хөстө юм шиг санагдсан. Аз хүмүүс ялангуяа.
Нөгөө одоо Монголд ингээд явравчуд айгүй нээлттэй илэн талангуу хүмүүс гэж боддог шүү дээ бид нар. Гэтэ яг үнэн бодит байдал дээр бол надад тэгж юусэн санагдаагүй. Яг шинээр ангийнхантайгаа танилцах болсон чинь ингээд тэд нар ичээд санаа зовоод натай юм ярихгүй нэг л юм хөндө байгаад цаахгүй. Тэгээ ингээд би бас нөгөө яаж тэгж хүн амьтантай танилцах арга байдлаа судлаагүй явцсан эндээс. Тийм болохоор ингээд судалсан чинь ерөнхийдөө Европ, Италид янз бүрийн ингээ хүмүүстэй танилцаад юм жижиг хэмжээний яриа цаавал өрнүүлж эхэлдэг юм байна. Шууд ингээд хэл хязгаарыг давж амар тэнц юм ярихгүй цаг агаар гоё шүү. Чи өнөөдөр ийм харагдж шүү. Чи цаагаа ууснаа тий. Ийм юм ярьж эхэлж хагаад аяндаа дотн болд юм байлээ. Тийм болохоор энэ арга байдлыг бас залуучууд маань эзэмшээд авчвал ерөнхийдөө бас европчуудыг бүсэд орны залуучуудыг ойлгох дараа төхөн болох юм болоо гадаад найстай болно гэдэг бол баг энэ хичээлээс илүү баг нөгөө найстай болох нь амар чухал үед айгүй их амжилт тохиолдсон юм билээ. Тэгээд надад бол харилцаа нэг угаа санагдсан. Тэгээд өөр нэг ялгаатай юм нь монгол залуучууд өөрсдийнхөө ур чадварыг ерөөс үнэлж мэддэггүй юм шиг санагдсан шүү дээ. Европ залуучуудын ажид тэгээд монгол залуучууд бол олон юмыг чаддаг. Италид болохоор залуучууд цөөн юмыг сайн чаддаг юм билээ. Монголд болохоор залуучууд олон юмыг ингэж хийж чаддаг. Тэгээд тэр чадвараа бид нэр үнэлж юу нь чаддгүй юм шиг санагдсан. Нөгөө багаасаа ингэж болохгүй, тэгж болохгүй, битгий юм, битгээдэг гэдэг юм өссөн болохоор өөрсдийнхөө тэр чадварыг би ийм юм чаддаг штеп, би ингэдэг штеп гэж хүн хэлгээс айгүй санаа зовдог юм шиг санагдсан ш. Тэгээд би ингээ Италид очсон чинь өөрийгөө илэрхийлэхээс айгүй амар айдгаа ойлгосон. Тэр айцаа даван туулсан. Тэгвэл Тэмүүжин маань тийм алтан гэрлийн ярьсан юмтэй ер нь бол аягүй санал нэг. Тэгээд миний бас хараагүй үнцгэс аягүй хэмээн харчих. Ер нь бол тэгвэл би нэг аягүй нэг оо Итали аяар амьдарч байсан ч гэсэн ер нь яг нэг тийм үнцгэс нь ерөөсө хардаг байсан байхгүй. Одоо тийм хайр амар илэрхийл. Тэгээд одоо бодсон чинь ер нь яг тийм байсан. Надад ч гэсэн хайр илэрхийлж байсан. Тэгээд Итали гоё тэр нь ч явах та. Тэгээд ер нь бол яг хэвээр ангидаа би ганцаараа гадаад байсан байхгүй. Тэр манай их юм бол төөцөлөө л өгдөө. Шалгалтын материал өгн тэ. Юу гэдэг нь бэлдэв юм ингээд туслан, лекцэн дээр туслан. Анх орж ирээд би эхний 2-3 сар юу ч ойлгохгүй байж хаад. Манай гогтод надад ээлжтэй мэлддэг байсан байхгүй. Тэгээд ер нь бол нэг тийм азны л юм дээр ингээд яваад идэв би. Өөр цанаас ингээд болоод байх байхгүй. Тэгээд яг зүгээр хүмүүсийн харилцаан дээр авч үзэхэд бол залуучууд айгүй гоё. Яг зүгээр би зөвхөн ангихмараа дүгнэдэж магадгүй гэхдээ зүгээр энэ тэнд ингээд аялаад ингээд Италийн хотуудад ингээд явж авч чиг гэдэг нь залуучууд нь бол нэлээд нэттэй те. Надад шууд ингээд Монгол орны талаар асуудаг. Өөрийнхөө мэдж байгаа юмжид Монгол орны ихлээр надад ярьж өгч юм гэдэг. Миний зөв үү? Эсвэл чи одоо ингээд Монголын ингээд надад гоё ингээд тайлбарлаач те. Эсвэл одоо зүгээр шууд өөр юм яадаг залуучууд бас яадаг. Монголын эдийн засгийн хамгийн гол талбар юм юу юм чи гэдэг юм те. Яг ингээд бүр ингээд сервис нүүдтэй ингээд ярьж эхэлдэг ч юм уу. Тэмхүү залуучууд бас байдаг. Яг зүгээр манай ангийн хувьд бол Англитаа бол манай ангийнхан ч нэрсээ ном зардаг. Эхлээд зарад байдаг гэсэн бохоо. Тэгээд би нэг номны хэрэг болоод тэнгуут нь би энэ ном байна 2P-ээр аа гэж бичсэн бохоо. Аа. Одоо бол манай ангийнхан 2P 3P гэдэг номныхаа зургийг тавьдаг бохоо. Тэгээд яг зүгээр яг үндэ бүр ингэдэг яг айхтар болоод уухгүй болдог бас ойлгомжтой. Гэхдээ зүгээр ингэдэг нэг орой ингэдэг хүнэр уулзсангуудаа зүгээр номоо солилцоод ганц пи уугаад ингэ яадаг. Тим одоо нэг зүгээр нэг жижиг ингэ соёл бий болчих чинь. Тэгэхээр энэ бол энэ залуучууд өөрсдөө бол нэг хүнтэй ингэдэг бид нар яг ингэдэг өөрсдийнх нь ингэдэг нэг тэр харилцаа бий болгох тэр нүхийг нь олж чадах юм бол яг зүгээр гой залуучууд бол үзэн дээр байдаг. Ямар гоё. Юу Тэмүүжийн хувьд бол одоо сэтгэл зүгээр сурч байгаа болохоор янз бүрийн гой гой сэтгүүд эдийн засаг, хууль тэгэл политик одоо юу гэдгийг тий түүх гэл ариун хүмүүдэд судалж байгаа бах тий а тий яг зүгээр улс төр философийн хичээлүүд бол орж байсан. Гэхдээ би бол яг үндэ тедэрт бол нэг сонирхолтой биш, эдийн засаг гэсэн нэг сонирхолтой биш. Анх бол би зүгээр эдийн засгийн бизнесийн сэтгүүлч болно гэж боддог байсан. Гэхдээ одоо бол над бол нэг тэгж яахгүй. Тэг яг зүгээр аялах сонирхолтой. Тэг дээрээс нь би сонгодог орлог сонирхолтой. Дөөр үзсэн. Тэг дөөрийг бол яг зүгээр Италийн хэд хэдэн том театруудад үзсэн. Италичи өөрөө сонгодог орлог их орно тий. Тэгээд дээрэс нь Монгол дуучид болоод энэ чинь бас төрд ингээд дуулаад яваад байдаг. Тэгээд тэр ахнарт би бас орчуулагч хийдэг аахгүй. Тал Монгол хэлний. Тэгээд тэдэрт орчуулагч хийж байгаа ингээд явж байхдаа одоо бол надад бас нэг гоё шинэ хоббитэй болж байгаа. Тийм. Тэгэхээр ер нь бол яг нэг тийм нэг сонгодог орчинд ингээд очоод тэндний ингээд соёлыг нь үзээд тэндний ингээд бүх юм ингээд хүмүүстэй ингээд юм яриад зогсож байгаа юм уу те. Эсвэл их сургуулийн орчинд би найзуудтайгаа юм яриад ингээд зогсож байгаа бол яг хоёр өөр нэг Италийн хоёр өөр өнцгөөс нь гэхдээ ялчгүй хоёлаа Итали те. Ингээд харж бас. Тийм.
Монгол байна. Монголоос нэр аягүй их дүрийн дууч маань Итали руу явж дуулдсан шүү. Аягүй тэгээ бас бүр нэр хүндтэй. Тийм, тийм, тийм. Одоо чин дүрийн Оскар гээд олж байгаа. Тэрэнд бол Монголын Монголын гарагч үзвч амар төвшин болоод дэлхийн шилдэг гурав барьтаа хоолонд ингээд эрэмблэгдээд ингээд явж байгаа чишээтэй. Бадрал гээд ах бол бас Италид олж байгаа гэдэг ч юм уу. Тийм. Тэгэхээр ер нь бол Италид бол бас Монголын мундаг дуучид бол байгаа. Юуны Наполи хотод би явж байсан чинь Наполи чинь нөгөө Европын хамгийн анхны Сан Карло гэдэг театртай нэг мундаг хотчтэй Италийн нийслэл байсан тийм хот. Тэгээд Наполид явж аваад би нэг залуутай танилцсан яасан чинь өчи амар төвшин гэдэг залуу доч юм чинь таних байхгүй тийм маэстро таних байхгүй. Тэгээд бас ярьж эхэлжсэн. Би яг зүгээр хараад байхад энэ одоо нөгөө нэг амжилттай явж байгаа мундаг хүмүүс бол тэр өөрийнхөө нэр ингээд сурталчилж байгаа бас нэг тийм одоо юм болов байгаад байгаа. Тийм тэгэхээр ер нь бол бас тэр хүмүүстээ бас баярлах хэрэгтэй байна. За тэгвэл хэдүүлээ бүтгээрээ дэмжлээд баярлаа гэж хэлье. Баярлаа. Баярлаа. Хатта шүү. За, залгааг маань хөвтлөхдөө ямар ялгаа харж яваа? Ялгаа гэх юм бол мэдлэг соёл юм уу? Монголчуудын хоорондоо нэг амар мэдлэгдгөө шүү дээ, тий? Өглөөний минь сайхан амарсан уу, сайн уу гэж хэл нэгтгэж ашигладгөө шүү дээ, тий? Итали бол амар мэдлэг соёл бол үнэхээр гоё. Тангичээ тангичээ нэг удаа уулзаа зүрсэнчээ дараагийн удаа харлаа л бол хүү сайн уу гэж тэрж аваад үнсэл амар гоё тэр нь амар гоё тийм нээлттэй халуун тулаа амар гоё санагддаг надад яг тэр мэдрэм чинь яг мэдлэг соёл нь амар гоё. Тэгэл ер нь бол тэр нь бол маш их таалагддаг. Залоогийнхаа фэйсбүүкээс харахаар айгүй олон найзтай Итали найз нартай дандаа төсөөд юм байна. Айгу хоор гэдэгээр би ингээд нэг ингээд найзлчих юм бол амар ингээл яг төрсөн анх ихтөөс шиг ч юм шиг тэгж амар сайн тийм амар гоё харилцаатай ёо тэр харилцааг бол үгээр хэлхий аргагүй тэгэл наваг чи тэгэл хоол боллоо л хоол ай дээрээ гэл тэгэл сайхан амраараа сайхан амарсан өнөөдөр чам ямар өдөр байсан бэ гэдээ танаа асуудаг тэр нь амар гоё чам өнөөдөр юу тохиолдсон бэ чам өнөөдөр юу тохиолдсон хамгийн гоё зүйл нь юу болсон бэ муухай зүйл нь чамд юу болсон бэ гэл харилцааны соёл амар сайтай тэгэл нэг харах юм бол үнгээр тэр нь бол үнгээр гоё тэгэл юу ингээл ер нь бол ярилцах тийм харилцаа тал дээр ер нь бол италчууд бол үнээр сайн хүнийг ойлгох сонсох зөвлөлөх тал дээр бол үнээр бэст гэж хэлж байна. Тэгээ нэг сайн ингээд дотн ингээд сайн азууд болоод очих юм бол ер нь амар төвшөлтэй санагддаг надад л аа. Тийм. Амар төвшөлтэй. За итал руу явж сурах гэж байгаа залуучуудад та бүхэн маань зөвлөж юу гэж ярих вэ? Ер нь нэг жилд хэдэн сая төгрөгийг хүмүүс бэлдэж бас сэтгэлзэн хувь бас юу бэлдэж очих хэвээр байна. Тэр нь бол яг хаа зүгээр би л өөрийнхөө актер их юм үзэж үлтэй. Яг нэг хэлэхэд яг үзэл явж байгаа те адилхан ойтон залуу. Тэгээд нэг юм ихэд битэн шантараа итал ирсэн залуучууд бол айгүйх боцсон юм байлаа. Тэгээд ирсэн 2 жилийн хугацаанд бол олон залуучууд боцсож байгааг харлаа. Тэгэхээр яг битэн шантараа эдэмсгийн асуудлууд бол байдаг те хүнд. Гэтэл тэр нэг бол даван гарна. Энэ бол зүгээр цаг хугацааны асуудал. Гэтэл яг ямар зориг өөртлөөд ирж байгаа бай. Тэ. Яг юу хүсэж ирсэн бэ гэдэг өөрийгөө чагнаад тэгээд тэр зоригоо ха төлөө ингэ зүгээр цогцлохгүй яваараа гэж хэлээ. Тэгээд босоо жижиг парламент бол тэгвэл босоо жижиг штэ. За, долоогийн маань хөдөлсөн. За, миний хувьд болохоор мэдээж тэгэл гадаад улс руу сурахч явж байгаа. Тэгэл сэтгэл хөдлөл сэтгэгдэл маш өндөр байгаа. Тэгээ төсөөлөл юу нь маш гоё төсөөлөл ирж байгаа штэ. Ирэхдээ тэгэл амар олоо ингээл асуудлууд тэгэл яг ингээ бодожсэн шиг нь байхгүй. Тэгээ амар сэтгэлээр ундаг. Тэгэл мөнгө төрөгийн асуудал гэл яг юм болгоо яг ингээд харагдаж байгаа шиг тэгэж ер нь бол байхгүй. Ер нь маш их асуудлууд, маш их юм тэр болгонд бэлтгэлтэй ирээрээ сэтгэл зүйн хувьд маш их бэлтгэлтэй ирээрээ л гэж зүгдлээ дөө. Тийм. За яриллаа. Алтамгийн маань бодлоо. За би болохоор юу юм мөнгө ер нь бол мэдээж их хэрэг аягүй чухал. Гэхдээ өөрөө гол нь нөгөө санхүүгийн сахлах баттай байж чадвал боломж. Гэхдээ надад бол одоо яг чи ингээд Италид ирэх гэж байгаа бол ирэхээсээ ер нь гадаад сурах гэж бол ирэхээсээ өмнө хийх ёстой нэг юм ингээд сэтгэл зүгээл амар сайн билдэх. Тэгээд ирээд ингээд мэдээч хэрэг айгүй олон төрлийн айдастай тулгар тийм байлээ. Жишээ нь ангиханасаа би ингээд асууч бол намайг ингээд бодох болоо тий. Би энэ хүнээс ийм асууч бол ингээд ч болоо. Би энийг юу угаасаа чадахгүй болоо гэсэн энэ айдас өөрөө залуучууд сугуула бодлон хайх их оронтойгоо буцаа айгүй том шалтгаан болдог. Тэм болохоор
айцтайгаа нүүр тулахад бэлдээрээ, айцаа даваарай. Тэгээ хүнээс тусламж хүсгээсээ битгий хичээ санаа зовоорой. Юм чадахгүй байл тэрийгээ би ингэ чадахгүй чи надад тусаж болох уу, гуйж ийн гэл ингэж хэлэхэл хэмжээний яг энэ айцаа давах бол амар чухал юм байлээ. Ингээд том том асуудлууд зөндөө байгаа. Гэтэ жижигхэн юмнууд гэвэл айцаа давах, хүнээс юм айхгүй юм асуудал сурах. Бид нар бол аягүй чухал хүн болгон тусламж хэрэгтэй болдог. Чи угаасаа гадаадд байгаа чи их хэлээрээ яриагүй чи ингээд авах хамт байгаа биш шүү дээ. Тэм болгон хүн болгон чамайг ямар байдал осно чи ингээд осно тайлбарчлуул чамайг ойлгон туслан тэм болохоор айцаалд авч өөртөө л ихтэй хүчтэй л байх гэж аягүй хаалтах хэрэгтэй. Тэгээд аягүй шамгардын мэлээ одоо хичээлээ ойлгохгүй байх, бие өвдөх, мөнгөгүй болох, хүнд гомдох, хайртай хүмүүсээ санах гээд их орноо санах гээд тэгэл ер нь бол яах гэж хэлснээ санах хэрэгтэй шүү дээ. Тэгээд нөгөө нэг тийм үг гэдэг шүү дээ. Ачих цэг биш, ачих гээд явж байгаа яг энэ мөч чинь өөрөө хамгийн том аз жаргалтай мөч шүү гэд. Тэгээд сурлаа гэж бодоход одоо диплом болвол зүгээр дүн тоо гарч ирнэ тий. А тэр дипломыг авахын тулд чи тэр сурсан он жилүүдэд чиний амьдралаа туулж олж авсан дээр туслах төвчээр тэр бүх хэмжээл тэр дипломоос илүү үнэтэй шүү дээ. Тийм болохоор хичнээн хэцүү байсан ч гэсэн тэр хэцүүгээс аз жаргалыг мэдрээрэй л гэж хэлээ да. Сүлд нь бодоход бол их аз жаргалтай мэдрэмж тэр тоолсон замууд их гоё байдаг тий. Хамгийн гол нь асуучуд маань турж байгаа юм орхих биш, өөрөх болгож, мэрэгчтэй өөрөх болгож авах хэрэгтэй. Бас тэр нэг аби нэвтрүүлгийн хөтлөгчийн зүйлс нэг юм чи. За, өөр ямар асуултууд тайд маань байна уу? Тэрний талаар ямар юм гэсэн бүр нэгээд нэг. Би нөгөө хэл сурж байхдаа Итали хэлнийхаа багшийг хараад би бүр шокнд орчихсон шүү дээ. Тэгээд тэр маань ерөөсөө надаас хизээч гардгүй, тэр багш маань надаа баг миний бодол санамд эргэлддэг. Тэгээ яа гэхээр би амьдралдаа ерөөсөө тийм багш байдаг. Аа багш хүн чинь ийм юм байна гэдгийг би ойлгоогүй явж ирсэн байлээ. Тэгээд Итали хүний яг тэр хэл заах арга байдал бол надад үнэхээр гайхалтай санагдсан. Анх Монголд ингээ англи хэлмэй сураал ингээ явж байхдаа Монгол залуучуудын ихэнхдээ хэлдэг нь би хэл сурахтаа авьяасгүй гэж хэлдэг штеп. Монгол залуучууд бол хэл сурахтаа угаасаа авьяастай байлээ. Гэтэ багштайгаа харьцаж байгаа тэр арга байдал багш тэр хүүхдийн тэр ингээ хэл сурахтай тактик итер хүмүүс яаж ашиглаж байгаасаа айгүй юм шалтгаалт юм байлээ. Тэгээд Монгол багш тал багш хоёрын хэл зааж байгаа арга байдал уур чадвар нь надад асар хол ялгаатай санагдсан. Заах техникийн хувьд уу? Тийм, заах техникийн хувьд дээрээс нь багшийн бие авч явж байгаа байдал амар өөр юм билээ. А Монгол цаар багш нар ингээд цэмцгнээд бие бариад би багш гэдээ ингээд байдаг. А манай Итали багш бол тийм байгаа юм штеп. Арилаа бол ингээд дуудаад ерөөсөө гэл нөгөө аурагаа цацсан гэдэг шиг тэгэл тэр доктор нараас сурж байгаа юм байна. Тэгээд нээлттэй байх гэсэн аягүй гоё. Дээрээс нь хил энэ зах тактик гэдэг чинь өөрөө аягүй чухал юм байна. Тэгээд одоо Монголд нөгөө аягүй махалч ингэж бичиж хэлээ сурдэн штэ. Би бол бичиж ерөөсөө Италиас сураад штэ. Би анх дэвтэр аваад одоо ингэж цаасаа бэлдээл өдөржингөө хичээлээ ингэж хичээл дээр бичэн дээ гэж болсон чинь би ингэ хичээл хасч би юм бичээгүү тарчсан байхгүй юу. Аймаг гарчсан. Эхтэй хараад за би өнөд хийх ажилдагсан чинь би бүх юм нь ойлгосон байгаа аахгүй. Бүр ингэ ашиглаад байгаа аахгүй тэрийгэ. Тийм болохоор ер нь бичгээс илүү үйлдэж хэлээ сурах нь дээр билээ гэж бодсон. Тэгээд англи хэлээ бичиж сурч исэн болохоор ер нь хөөдөө тэр үл айгаа буруу арга техник байсан мөлий. Тэгээд хүний баруун зүгийн тархийг алиг нь ажиллуулж ич хэл заах ба гэдэг чинь бас багшийн уур чадвар юм байлээ. Тэ. За яриа. Одоо хэдүүлээ ингэ тэгвэл бичлэг өндөрлөх үү? За тэгээ. Ялханд оролцсон урилга манд хүлээж авсан та гуралтай баярлалаа. Баярлалаа тань гэсэн баярлалаа. Өндөр амжилт. Орсондоо зорсондоо зорилтоо заавалчгүй гэдэг юм. Га баярлалаа.